Тэгшигдэг бие Монгол Улсын боловсролын сургуулийн Монгол хэл уран зохиолын багш мэргэжлэр сурдаг 1-р курсын оюутан. За өнөөдөр би монгол хэлний зөв бичих дурмын талаар хүмүүсийн хвчлэн алддаг зүйлсүүд гэж би боддог дүгнүүдийг зааж өгье гэж илтгэсэн байна. За нэр үгийн ийм үгийг зөв бичих дурм. Нэр үгийн араас нэр үгийн ийм үгийн араас ийм үгийг авна гэсэн дүрмтэй боловч ажилт өгдөг. Хэлний үгийн гээгээр төгссөн нэр үгэн дээр ийм үгийг бичнэ. За жишээ нь нутгийн сургийг гэхэд за яагаад тэгж юм бэ гэж гэдгийг маш ойлгомжтойгоор тайлбарлаж өгье. Хурга ата хурга он бичдэг гэсэн гээгийн ард аавсгтэй бичигддэг тийм. Тэгэхээр энэ бол арай хатуу сонсогдож байна. За нутга биш нутаг ата ямар ч хшиггүй. Тийм болохоор арай зөөлөн сонсогдож байна. Энийг хэрвээ энэ үгийн биш эр үгийг залгах юм бол нутгийн дэвчнэ. Тэгэхээр энэ зөв байх юм. Нутгийн хүнд. За бас зөөлний тэмдгээр төгссөн эр үгийн араас ийм үгийг бичнэ гэсэн бас дүнтэй. Яг гэвэл бас зөөлний тэмдэг нь зөөлхүүлж байгаа. Тэгээд зөөлөн зөөлөн хിവэрэн сонсогдуулахын тулд ийм үгийг бичиж байна. За цагт нэрийн хээ. За цагт нэрийн хээхийн өмнө заавал хшиг бичих ёстой. За энийг бас үйл үгийн хээ гэж хэлдэг. За үйлс нэрийн хээ гэж хэлдэг. За яагаад гэх юм бэ гэхээр энэ хээ үсгийг заавал үйл үгэн дээр бичдэг учраас. За жишээ нь явах, сурах, болохоор, мэдэх. За үйл үг үсгэх хэл дагавар. За үйл үг үсгэх хэл дагаврыг бичиж байгаа үгийнхаа төгсгөлийн үсгийг хар. Энэ ихшилт гэвлэгч байна уу? Эсвэл заримдаг гэвлэгч байна уу гэдгийг харна. За хэрвээ ихшилт гэвлэгч буюу Монгол баавар гэхэд ордог ин, гэ, ил, бэ, ив, ир гэсэн үгнүүд байх юм бол илийнхээ ард хшиг бичнэ. За жишээ нь хайрал, хэрэгэл, баярал. Хэрв заримдаг гэвлэгч буюу цоожог сад тушаачих гэхэд ордог зэ, че, зэ, ис, дэ, тэ, иш, че, хэ гэсэнүүд орох юм бол илийнхээ өмнө бичнэ. За жишээ нь буутал, ихцэл, урсгал, цоожил гэх. Вал балын дүрм байна. За вал балын нөхцөлийг хүмүүс хоорондоо ингэж сольж аягүй бичдэг юм лээ. Тэгээд энийг ер нь бал нөхцөлийг залгах номлоо гэхэд ордог ин, ил, ив, бэ гэсэн дөрвөн үгсийн яраас л энэ дөрвөн яраас өөр юм ч үгсийн яраас биш балыг бичнэ. Харин балын бичгтээ энэ дөрвөөс бусад бүх үгсийн яраас их шиг гэвлэгч бүгд байна. За жишээ нь харвал, санвал, үзвэл, сонсвол. Сан тогтгоо холбох нөхцөл болон санамд урсгын сан хоёрыг хүмүүс аль нь гэдэг нь мэдчихгүй залгаж бичих ёстой юмыг залгаа бичсэн, залгах ёстой юмыг залгаа бичсэн гэдэг. За сан нөхцөл тодтгоо холбох нөхцөл байгаа шүү дээ. За энийг үгийн араас шууд залгаж бичнэ. За тэгээд энэ үг нь яагаад биш яасан гэсэн үг асуултанд хариулагдана. За яасан явсан, яасан гарсан, болсон, сэрсэн. За харин санамд урсгын сан гэдэг үгийг нь ямар нэгэн цаг хугацаа, орон байр, хүн амьтан ямар нэг зүйлийг урсгах, санамд урсгах хэрэгэлдэг. За
Жишээ нь 10 жил байхдаа тун тэнгэр рүү байнга явдаг байсан сон. Бид хоёр ч их сайн найзууд байсан сон. Нөө ээж минь ингээд л явдаг сон гэх мэт. Хар хандуулсан баярлалаа. Энэ бол мэдхгүй зүйлсээ мэдж авсан гэж мэдэж байна. Баяртай.